Балансыг ярих тулд мэдээж бүс нутгуудыг ярих шаардлагатай. Өөрөөр хэлбэл Виржиниа муж болон Панам зэрэг газрууд офшор бүсийн одоо тодорхой хэсгийг эзэлдэг. Харин Монгол улсын хэмжээнд төрийн өндөр албан хаагчид бол энэхүү офшор дансанд хамаарагдаж зөрчил үүсгэж байгаа гэсэн мэдээллийг бол хэл мэдээллийн хэрэгслүүдээр гаргаж байгаа. Өөрөөр хэлбэл төрийн өндөр албан хаагчдыг тодорхой баримт нотлогоотойгоор үнэхээр офшор дансанд одоо мөнгө байшуулсны үсгийг баталгаатай нотлогоотой болгосны үндсэн дээр хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр зацхан чухал гэдгийг холбогдох газрууд онцлоод байгаа юм аа. Манай улс офшор дансны талаарх эргэцүүлэн орчин сул байгаа гэж эдийн засагчид үзэж байгаа юм аа. Энэхүү дансанд хуулийн ямар ч этгээд мөнгө байршуулж болдог. Мөнгө байршуулах давуу тал нь татварын таатай орчин, эргэцүүлэн таатай орчин бүрдсэн байдагтай холбоотой. Бас эсвэргээрээ хөрөнгө орлогоо нуух, татвараас зайлсхийх зэрэг орчныг ч бүрдүүлж болдог байна. Офшор данс гэдгийг ойлгол за хувь хүмүүсийн нэр дээр байгаа дансны хувьд бол тэр офшор бүс гэж нэрлэгдээд байгаа тэр газруудад тэр газрын тэр эрхцүүн зохицуулалт нууцлалтын хүрээнд өөрийн нэр дээр болон өөрийн байгуулсан компани тэр бүст байгуулсан компанийн нэр дээр хүн буюу аж ахуйн данстай байгааг бид офшор данс гэж яриад. Ер нь бол нийт иргэд бол тэгж л ойлгох хэрэгтэй тухайн дэлхий дээр офшор бүс гэж байна. Тэнд бол татварын болон нууцлалтын харьцангуй өөр орчин байна. Тэр орчинд бид офшор данс нийлгэсэн хүмүүсээ офшор данстай хүн байна гэж ойлгох ийм шаардлагатай болж байна. Panama Papers-с Монголын хэд хэдэн офшор данснуудыг өчигдөр нэрлсэн, гэвч тэдгээр данс нээсэн иргэдийг шүүмжилж шалгахаас илүүтэй офшор дансны талаарх эргэцүүлэн орчныг бүрдүүлэх нь чухал юм аа. Учир нь данстай байж болохгүй гэдэг хуулийн залт Монгол байдаггүй. Тодорхой хувь хүмүүсийн нэр мөн улс төрийн өндөр албан тушаал хашиж байгаа болон хашижсэн хүмүүстэй холбоотой асуудал учраас өнөөдөр нийгэм хүндэрүүлж явчих шиг байна. Миний мэдхээр бол Монгол улсад энэ офшор бүсд үйл ажиллагаа явуулах болон хувь хүн данс нийлгэхийг хориглосон тийм залт бол байхгүй. Гэвч тийм учраас нийт иргэд болон та бүхний хувьд гол нь бол энэ данс тэрхүү мөнгө нь хаанаас гаралт үүсэлтэй мөнгө юм. Тэрхүү мөнгөний хувьд эргэлзээтэй зүйл байгаа эсэхийг магадлан шалгасны дараа тэдгээр дансандх мөнгө нь буруу зүвийг шүүх ёстой байх. Энэхүү дансанд мөнгө байршуулах нь тийм ч чухал асуудал биш, харин дансанд байршуулсан мөнгө нь ямар аргаар хуримтлагдсан хөрөнгөө гэдг нь чухал арга юм аа. Офшор данстай иргэд шударгаар олсон мөнгөтэй байх боломжтой, тэрхүү мөнгө хаана байршуулах нь хувь хүний эрх гэж үндсэн хуулиндаа заасан байдаг.